Verwind. Eismarkie und Dichtgummi. Samaro, Netza? Hey. Heute teilt sich. Haben wir kein Gitter? Mama. Mama, Astaboy. Mama, Bamber Gitter. Bang, Michel, Macho, Corona, Esta. Yamara, wir stirsen bei. За, найз чамд амжилт хүсье. Арттай, чатрагантай, бамбар заримгаа бэлгэлж байна. За, амжилт хүсье. Бидний өрөө бол юу лээ? Би бамбарт хайртай. Тэмэн үнэ цаа. За, танилцъя чамаг ин гэдэг үдэ. Нава. Мама. Нама, нама, а, Мишель. Мишель, гэдэг, Мишель, хэдэн настай лээ? Хоёр настай. Хоёр настай. За, гурван настай одоо дуугаад болоод өгөөч. Урал, бомбоне, урочие, уште, нама, уште, шома, атаэсэ. За баярлалаа. А баярлалаа. Одоо ярин шүлгээ уншаад өгөөч. Хасан. Мишель, чи шүлэг унших уу? Чин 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 нэ. Мишэ. Эсэ ора охи атая. За тэгвэл Мишель одоо харин хайртай гэр бүлийг нэгэ танилцуулаарай. Манай Мишель ээж аав нь хин гэдэг үлээ. Манай ээж амитэлэндээ манай аави аа туу байнтэ манай бүчэнтэ. Аха. За тэгвэл одоо ээж аав та хайртай шүү гэд мэдчилгээ дэмшүүлээрэй. Ээж аав та манай бүч тэтэ итэтэ итэтэ. Одоо ер нам 3 толохоор нүдэний шүлээ ёо. За. 1 2 3. Манай нэгтэр бидэг галчир аби даби дүүгийн бо. За ингээд манай нэвтрүүлэг даралцсан баярлалаа нэ. За баяртай. Баяртай. Бамбар цайртай. Үнхээр гоё надад дахиад цэвэр арцтай. Бамбар зэрмэг. Нөхөрөвд хоёр өнөөдөр хүүхдүүдээ ёстар сүлжилгээнд бүртгүүлчихлээ. А тэр нь яа дээ? 14 нас хүртэл аав ээждэг үнгүй ярих юм байна лээ. Тийм байд юм уу? Мобиком байж дээ. Замэрэн ээ та хоёлоо танилцъя. Намаг гүргүүлүүлэг гэдэг. Намаг бамбар гэдэг. Бонго Мишель мочих гурван найзтай. Ямар авьяас үзүүлэхээр ирсэн бэ? Нэг дүү, хоёр шүлэг. За, найз нь чамд амжилт хүсье. Бамбар заримгийг бэлгэлж байна. Бидний өрөө бол би бамбарт хайртай. За, амжилт хүсье. Сайн байна уу найзууда? Сайн. За, танилцъя. Намайг гүргүүлэг гэдэг. Би 5 настай. Харин дүүгийн нэг гэдэг үлээ? Төгсөлөг төг. Манай дүү 3 настай. За. Өнөөдөр 3 найзтай та хоёр ямар ямар байс үзүүлэх үү? Би нэг дуулан 2 шүлэг уншин 1 хөгжим дарна. За тэгэл одоо дуугаад байлаарэ. Хөөхдийн сэтгэл чиг цэлмэг Монгол наадми тэнгэр дор
дуу хөгжим дүүрэн дүүрэн дүрсэм жараа тотгон тотгон бом баяра бом баяра бом бом баяра хүүхдийн сэтгэл шиг цэлмэг Монгол наад ми тэнгэр дор дуу хөгжим дүүрэн дүүрэн дүрсэм жараа тотгон тотгон бом баяра бом баяра бом бом баяра Абай нурги Атаа шүлгээ уншараа наа за Аргалын удаа бүргэлсэн малчны гэр төрсөн би атар хэн утга үлгэн мэн гэж боддог цэнгэр маныгн сууныгэлсэн алсын бараг шүтэд цэлгэр сайхан нутга сэтгэл багтам харахад үлээж байгаа салхин үнсэдж байгаа юм шиг Элэг зүрх минь докторч хосгүй баярын өлмс хоёр нүдэг минь бүрхдэг өргөн сайхан нутгийнхаа өвчин дээр нь төрөөд өнөр удам талихаа өнгөд амьдралын төлөө ам биеийн зориулсан ариунд нонд нь шилтэй өгөөд үзэн дээдсэн минь өрөөгч найдад үлдээж надад өгсөн өнөр Монгол орны наран намайг гээгүүлж нарийн сэлхэн дүлээж найртай сайхан орон минь надтай хувник байдаг тул унсан их нутгаа би өөр юм биш хайрнаа За баяр үргэ. За баяр үргэ. За дараа өнгөд алгараа. Байхгүй. Одоо хараа манай нэг хөгжим тоглож үзүүлнэ гэсэн тий. Хоёр шүлэгтэй. Аа шүлэгтэй юм уу? За шүлэгөө уншаарай. Ангараа би дагаарын тухай мундаг ширүү маргалдаж гарлаа. Гарч үз баригдахгүй, ганцаж юм үзэгдэхгүй. Агаар юу н алга гэж би хэллээ. Араас нэг намтайг л бадрах шахахтай би байна байна гэж шашлаа. За баяр үргэ. За, одоо энэ хөгжмөө дараарай наа. За. Хэрдэг гэр бүлийнхнээгээ танилцуулаарай. Аав ээж нь хэн гэдэг вэ? Манай аавыг Дамдан Буруу гэдэг, манай ээж Лавга гэдэг, манай дүүг Төгсөө гэдэг, манай анаа Их чинь хэн гэдэг үлээ? Ингтул гэдэг, манай эмэг Гамбат гэдэг, манай үг Манаа гам бат гэдэг. За, заадууд одоо хайртай гэр бүлийнхэндээ мэнчилгээ дэвшүүлээрэ. Манаа аавтай хайртай шүү, ээжтэй хайртай шүү, бүгдэнд нь хайртай шүү. За, тэгвэл одоо нэзэд гурав талангууд яг л энэ үдэ энэ тэ? Нүдэ чагаа нэрэ заяа. Нэг гэр гороо. Манаа энэ зүр бэлэг гарч ир. Аа би даа би дүүгийн бо. За, ингээд манай хөтрүүлэг таралцсан гээд өвчгийн компани ахыг чинараас нь А OG Family компани ахчнараас нь тагландаа чихэр бэлгэлж байна. Бас дээрэс нэмээд Mobicom ахчнараас нь аав ээжтэйг өнгө ярьдаг Stars-ийн дугаарыг бэлгэн өгч байгаа шүү заяа. За тэгээ бас дээрэс нь Arts-тай Bamber Service-ийг бэлгэлж байна. За баяртай. Баяртай. Сургуулийн огтуд засралгаанаар алдсан шүдтэй, онсгор шүдтэй, өнгөний уруулгатай. Харин хүүхдүүд маань мустай ч дээрээс нэмээд WhatsApp тэмдэгтэй болсон. Бидэнд ойрхон бүгд хэлбэрүүдээр уулзаал өгч байна. Бамбар цайртай. Үнхээр гоо надад дахиад цэвэр арцтай. Бамбар зэрмэг.
гурван найзуудаа. За гурвуудаа танилцъя. Намайг Барын Бамбар гэдэг. Та хоёр хин гэдэг вэ? Намайг Касуин. За ахыг нэг гэдэг вэ? Намайг Мөнхинэрл гэдэг. Бонго Мишэл Можих гурван найзтай. Ямар авьяас үзүүлгээр ирсэн бай та хоёр? Дуу шүлгээ ганцаг. За тэгвэл найз нь та хоёр дамжилт үсэд Бамбар заримгийг бэлгэлж байна. За маа. За ах нь аваарай. За баярлалаа. Савэт гэнэ нэ зүдэ. За танилцъя. Ах нь ингэ гэдэг вэ? За ах нь өөрийгөө танилцуулаарай. Намаа мөнхөнд. Хэдэн настай? 5-6 настай. За одоо дүү нь өөрийгөө танилцуулаарай. Хэн гэдэг үлээ? Хэдэн настай? 3 настай юм уу? За өнөөдөр 3 настай ямар авьяас үзүүлэх вэ? За тэгвэл дүү нь ихээ дуугаа дуулаарай. Ава энийг л та ава би наалзуултаа айлхан болж үйн. Эчэ би наалзуултаа айлхан болж үйн. Дэвлэлтээл зүйсэн наал Дэлхийд ээлмэн санаал Угаас эчэл хоёр наал Үлтасаа хасан наал Авайд үргий! За, одоо энэ ахын дуугаа дуулаарай. Алтан нар жисгэжлээдэ, айдын шүүбөө буцлаадаа, Есүн сарын нэгэн болоо, ерөөсөө бидний баяртай. Намхандаа гаванлаадаа, намтаа зүнхээ үүрлээдэ, эжтэй үзүүлээ давигаа дайгаа дэрдэм сурхаар явлаадаа. Намхандаа гаван байшиндаа, гайхмаар олон хүүхдүүдээ, сургуй дараа дэрдэм сурхан гойдаа. Заадаар нахын шүлгээ уншаарай. Анхны цас, шинхэн цас, агаар тэнгэрээр бужигнан орлоо. Хөрш айл хүүхдүүд цөмөрөө хүл алд хөвжөж гүйлээ. Шинхэн орсон сонхон засыг өнгөрүүлтэй оруулан өнгөрүүл хийлээ. Том өнгөрүүлтэй толгой суулгаад өндөр цагаа өвгөн босголоо. Банхан өнгөрүүлтэй баруудаа зүүнтэй байрлуул суулгаад хөөрхөн Хөрхөн иш үгэ хөрхөн тугал хөвжөлтэй шиг унаг тугал урлаж хийлээ. За баярлалаа. А онлайн дүн шилгээ уншаарай. Эрт үлдцэг эмгэн өвгөн хоёр манжин талж гинэ. Өвгөн нь галж шалгаж гинэ. Өвгөн ганцаараа татаж чадгүй байвал эмээ өвөн хоёр дээд гүгнэ. Ажахна дуудажээ. Ажахна, ажахна, ажал, ажал, энэ том мэнжин байна. Нохомин, нохомин, нэжэл, нэжэл, энд том мэнжин байна. Эж охнан мула дудажээ. Мула, мула, нэжэл, нэжэл, энд том мэнжин байна. Нохон, нохон. Хулгана нэжэл нэжэл энд том манжин байна. Танахай. Манжин гэдэг үлгэр штэ. Аха. За одоо харна ах нь өөр ямар хөвс зүлгэлээ?
Онсоо таалган тий? Онсоо таалгараа. Мөсөн дээр мөнгө аяах дэр вэ? Сар. За. Хан хан дуутай хонхоо дээрээ гээд өтөр вэ? Нохой. 10 тэр карта хитэн нүртэй вэ? Дахиад хэлдэ. 10 тэр карта хитэн нүртэй вэ? Нэг нүртэй. Зүг байна. За, өөр. Үүлэн өрөө 2 мага уралт энэ рүү вэ? Нас мөн үү? Мөн. За, өөр. Бага, гаргүй байж үд онголг нь өлгүй байж айл дөрөнд рүү вэ? Салих. Зүг байна. За, өөр. Бага. Үлгийн бүртлээ үзүүгүй, үзүүгийн бүртлээ гартаа тэрүү вэ? Бэл. Зүг байна. Аха, өөр? Байхгүй. За, ансаг даалгасан маш их баярлаа. За, одоо хэр манай, манай найзыг дүүнд ансаг даалгачих. Үлгийн мөнгө аялах тэрүү вэ? Сар. Зүг байна. За, баярлаа. Өөр ансаг даалгахгүй. Талгараа? Хонгон дуутай хонгоо дээрээ гээд өгдөл вэ? Нохой! Зүбэн! За, баярлаа! За, дайрам, манай хоёр найз ээж аваагаа танилцуулаарай! Манай аавыг Маги гэдэг, манай ээжийг Эхмаа гэдэг, манай дүүг Мөнгүүдэ гэдэг, манай аавыг Мөхинэлэл гэдэг. За, одоор хайртай гэр бүлийнх нь мэнчилгээ дэвшүүлээрэ. Ахтай микрофон өгөөрэ. Аав ээжтэй хайртай шүү, ах эвчтэй хайртай шүү, дүүнэртэй хайртай шүү. Эмээ өнөртэй хайртай шүү. За, хайртай гэр бүлийнх нь сонсоо зөндөөг барилж байгаа хаа заяа. Тэвлгүй яах вэ? Одоор намайг гуравт болохоор найзуудаа. Хөөе. За. Намайг гуравт болохоор хоёулаа зэрэг нүдэнэ шүү заяа. Нэ, кайр коло. Манай нэтвор бидг гарч ир. Аби даби дүүгийн бо. За, ингээд манай нэвтрүүлэг даралцсан байрлаа. Баяртай. Баяртай. Бамбар цайртай. Үнхээр гоё надад дахиад цэвэр арцтай. Бамбар цармаг. Нөхөрөвд хоёр өнөөдөр хүүхдүүдээ ёстар сүлжилгэнд бүртгүүлчихлээ. А тэр нь яа дэ? 14 нас хүртэл аав ээждэг үнгүй ярих юм байна лээ. Тийм байд юм уу? Мобиком байш дээ. Илүү гоёнд, илүү шинэ мэдрэмж. Аз жаргалын амт. Айс маркийн бүтээгдэхүүн.